Цэрлэн хоол нэг зэгтэй юм хоол шиг байгаа маа. Яг боловсролын сайдын хамгийн сайд бол зүтгэл байх шиг байна. Гэхдээ энэ боловсролын салбарт одоо сүүлийн 30 жил ужигдсан ахтар да ахтар юм. Одоо зах цухасаал энэ хэвлэл мэдээлэлээр яваалах хэцүү хэцүү юмнууд ирнэ гарч ирэх юм байна шүү дээ. Боловсролын сангийн зээлийн дарга нь яалаа яалаач гин өөрөө зээл байлаа аваад төлөөгүй ч гэсэн одоо тэгэл тэрнээс улбаатай өчнөл юм ярих. Нөгөө хөрөөний булааг уудлуул далай далай гэдэг шиг юм байгаа надаа. Тэгээ ягаад би энийг яв гэж хэлээд байх хэрэг зэрэг сүүлийн 30 жилийн хугацаанд манай боловсролын тогтолцоо, боловсролын салбарын хууль эрх зүйн зохицуулалт, боловсролын салбар дах төрийн бодлого, за цаашлах юм бол одоо боловсролын бүх шатанд ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл зүтгэл, хариуцлага хандлагатай бүгд нь хэлж байгаа юм биш шүү. Ер нь холбоотойгоор одоо өнөөгийн нийгмийн маань өнг төрх дөрв байдал одоо биднийг л өнөөдөр илтгэж байна, тийм ээ. Нийгмийн хэмжээнд эрүүл мэндийн байдал ямар байна, гэмт хэрэг зөрчлийн байдал ямар байна, хөдөлмөрөд эхлэлт нийт нийгмийн бүтээмж хаашаа байна уу гэдэг юм бол нэрэм мөн арай л дэндүү ийм л зүйлүүд л харагдаад байгаа юм л. Тэгэхээр энэ бүхэн дээр бид нэг эргэж дүгнэлт хийхгүй бол болохгүй ийм нөхцөл байдал тулгарсан арга байхгүй. Яг би энэ боловсролын салбартаа бас холбоотой. За би бол энэ хувийн сургууль үүсгэн байгуулсан энэ ашиг сонирхлын зөрчилтөд учраас би энэ талд холбоотой нэг ч юм хэлдэггүй. Би энэ их хурлд хэлээд би санал хураалтанд орохгүй. Би ашиг сонирхлын зөрчил байна гэдээ би гардаг ийм хүн байгаа юм. А гэхдээ энэ салбарт бол зүгээр хараа суухыг боддог. Ерөөсөө бид нар энэ ч одоо нэг үер ус гэх юм бол нэг уулын амны үер биш. Ерөөсөө нийгмийн хүрээнд ингээд одоо сад тавиад ороод ирдсэн. Нэг тал газрын үер шиг ингээд ороод ирдсэн учраас бид бүх төвшөнд өргөн хүрээтэй л одоо цаг алдахгүй ажиллах юм шаардлагатай байна. Тэгээд тийм учраас энэ сүб баг олсрал баг ангиас нь одоо яаж хүүхдийг хүмүүнлэг бүтээлж эрүүл чирэг ийм иргэнийг бэлтэх вэ гэдэг энэ хөтөлбөрийг мөн санаачлаад оролдоод хөдөөгийн нийслэлийн одоо энэ сонгийн найрхан дүүргийн тэр 170-р цэцэрлэг 151-р сургууль дээр одоо 3-4 жил ноцолж байж босгоод ямар үр дүн гарч байгааг нь одоо боловсруулынхаа сайд инх хамгаалан гөрж үзүүлээд одоо очисон хүмүүсүүд бол бүгд л одоо үгүй энэ ч одоо манай боловсруулын салбарт хийх гэж байгаа цогц одоо шинчиллийн чи цөм хөтөлбөр энэ байж тээ. Энийг л одоо ухаантаас алга тушаал дэмжиж гисэн тэгэл тэрнээс хойш таг чигэл байгаа бодвол одоо өөр ажил нь дийлдэдгүй байлгүй дээ. Ер нь бол бид энэ суурьяас нь л эхлэг байгаа юм. Энэ ихтэй сургуулийг хамт өөрчлөлмөр байгаа юм. Ингиж яж нэг жаахан өөр байдлаар бид нар гаргахгүй бол болохгүй байна. Тэгээ бид бол ер нь одоо энэ эрүүл мэндийн тамир хөдөлмөр технологи урлаг гоозон энэ гурван хичээлийг нь бусд улс орнууд хөгжил дэвшил төрсөн Японд тэргүүтэй энэ улс орнуудын жишгээр боловсролын тогтолцоонд энэ хөтөлбөр сургалтанд гол цөм болгоё гэж ингэж л одоо зорьсон энэ маань за энэ хамгаалалтын сайд байв. За Батэрдэн гүшүүн Батэрдэн сайдтай санал нэг байна. Энэ үнэхээр одоо бас тогтолцооны олон жилийн тогтолцооны гажиг нэг өдөр одоо үргэс авсан юм шиг сайхан арилгах гэж бол байхгүй. За гэхдээ ямар ч байсан өнөөдөр энэ Монгол улсад болдож байгаа нэг боломж магадгүй манай энэ их хурлын энэ парламентийн түүхэн үүрэг бол анх удаа боловсролын хуулийг багцаар нь хэлцэж байгаа анхны тохиолдол. Боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх боловсрал, ерөнхий боловсрал, мэрэгжлийн боловсрал, дээд боловсрал, тэгээ насан туршийн боловсролын тогтолцоон дээр суурилсан энэ тогтолцоог бий болгоё гэж зорж байгаа бидний анхны тохиолдол байхгүй. Тийм учраас энэ хуулийг бид нар өргөн барихын өмнө одоо энэ сургуулийн өмнөх боловсрал, ерөнхий боловсрал, мэрэгжлийн боловсрал, техникийн боловсрал, дээд боловсролын төлөөллөлүүдийн хангасан маш их том судалгааны ажлууд хийгдсэн.
маш их том судалгааны. Одоогийн явж байгаа бүх төвчний хөтөлбөр дээр бид нар анализ үнэлгээ онцлогоонууд хийгдсэн. Бүх сурхчуд дээр бид нар анализ онцлогоо үнэлгээнүүд хийгдсэн. Санхүүжилт өнөөдрийн явж байгаа энэ боловсруулалтын бүх төвчөнд явж байгаа санхүүжилтийн тогтолцоонууд нь яг өрөөгөөчтэй үр дүнд суурилсан ийм санхүүжилтийн тогтолцоо байж чадж гэнүү чадахгүй байна уу гэдэг энэ тогтолцооны одоо асуудал дээр нэлээд анализ судалгаа хийжээч энийгээ дүгнжээч нөгөө зөв онш тавихын тулд одоо ийм судалгаанууд хийгжээч бид нар энэ хуулийн концепцүүдийг өргөн барьсан юм байна. Тэр ерөөсөөл одоо бид нарын яриад байгаа бид нар гишүүдэд хоёр удаа бүх гишүүдтэй зориулж хоёр удаа ийм судалгааны хоёр том одоо намууд хүргэсэн. Өнөөдөр ингээ бүх гишүүдийн ширээн дээр манай боловсруулалтын үндэсний хөрөлөнгөөс гаргасан бүх судалгаа энэ одоо ажлуудын дүгнэлтүүдийг яагаад энэ боловсруулалтын салбар төвшин бүрдээ шинжлэх шаардлагатай болчиход байгаа юм бэ гэдэг энэ асуудлуудыг бид нар ингээд үндсэлтэй гаргаж ирж шийдлүүдийн өнөөдөр танилцуулж байгаа. Манай ажлын хэсэг ажиллаж одоо энийг томьёолж танилцуулж. Тэгэхээр мэдээч одоо яг таны ярьж байгаа энэ хүмүүнлэг боловсруулалтын асуудал. Ер нь бол хүний хүн болох одоо боловсруулалтыг бид нар илүү өгөх хэрэгтэй. Тийм учраас манай өнөөдрийн боловсруулалтын энэ хөтөлбөрийн нэг сул тал бол илүү академик мэдлэг тал руу их дамгалцсан байна. Хүүхдүүд дандаа ийм академик мэдлэгээр сурах гэж энэ үзэж байгаа хичээлүүдийн тоо гэдэг юм уу? Үзэж байгаа одоо хичээлийн цаг бусад улсуудтай харьцуулгад бол бага анги дээр бас ачаал өндөртэй байна. Агуулах хоорондоо уялдаагүй байна. Дандаа ингээд хүүхдүүд мэдлэг юу өгөх гээд оролдоод байна. А гэтэл нөгөө мэдлэгээ амьдралд ур чадвар болгож байгаа тэр чадварыг бид нар бий болгож чадахгүй. Хүүхдийг шалгалтанд хүүхдийг олимпиад бэлдэг тогтолцоог бид нар бий болгочихжээ. Хүүхдийг амьдралд бэлддэг энэ тогтолцоог бид нар бий болгох хэрэгтэй юм. Тийм учраас мэдлэг, чадвар, төлөвшөл гэсэн энэ цогц чадамжийг бид нар үндэснийхээ хөтөлбөр дээр хийж өгчөөж одоо энэ хүмүүжил сайтай, төлөвшөл сайтай энэ одоо ирээдүйн Монгол иргэнийг бэлдэх ийм л хөтөлбөртэй болох хэрэгтэй юм. Тэрний хүрээнд одоо таны одоо ярьж санаачилж хийж байгаа зүрх сэтгэлийн боловсруулалтын хүрээнд хийж байгаа асуудлууд хүний хүн болох чиглэл рүү хийж туршигдж байгаа энэ асуудлууд бол энэ хөтөлбөр одоо бид нар чинь хуулиа баталсан шүү дээ. Батэрдэн гүшүүнэ тийм ээ. Хууль батлагдсны дараа бид нар хөтөлбөрийн шинжилэл хийнэ. Хөтөлбөр дээр хөтөлбөрийн шинжилэл хийхэд бид нар яг энэ хөтөлбөрөөр дамжиж мэдлэг, чадвар, төлөвшлүүдийг яг ямар ямар хичээлүүдээр олох вэ гэдэг чинь бол энэ хөтөлбөрийн шинжилэл хийгдэх асуудлууд байгаа байхгүй. Тийм учраас бие даамрын хичээлээр олгож байгаа ур чадварууд, эрүүл мэндийн хичээлээр олгох ур чадварууд, технологийн хичээлээр олгох ямар ур чадваруудыг бид нэр ямар ямар хичээлүүдээр олгох вэ гэдэг нь энэ хууль батлагдсны дараах одоо дараа хийгдэх хөтөлбөрийн шинжилэл үрэнд хийгдэх хэвээр ийм л ажил юм байна. За, Батманын бүгэн Батэрдэн гүшүүн тодруулж